Анён. Одоо бол нэг найзтайгаа уулзах гэж байна. Яг уулзах байгаа гол шалтгаан гэвэл за юу. Би ингээ Монголоос ирснээс хойшоо аймар ингээл гэрийнхнийгаа санаал жоохон тэнхэн байгаа учраас манай хүн ч гэсэн Монгол яваагүй. Тэгээ ер нь бид хоёрын ингээ сүүлийн үеийн амьдрал нэг жоохон тийм нэг аймар гунигтай байгаад байгаа байхгүй юу? Болж бүтэхгүй байгаа юм нэг байхгүй ч гэсэн ер нь яагаад ч тийм юм сэтгэл нэг юм углаастай юм байгаа учраас бид хоёр одоо нэг шөнийн яг манай сургуультай ойрхон нэг юм шөнийн гоё үзэмж харагддаг тийм газар байдаг за юу. Тэгээд тэндээ нуур мууртай. Тэгээд тийшээ бид хоёр ингээд гоё тэр нуур руу очиж халуун юм уу гээд тэгээд яг тийшээ явж гэн явах гэж чинь. Тэгээд би бол бэлэн болцоо одоо хүслэн гарч ирнэ гэсэн. Тэгээ нэг найзыгаа дуудах гэсэн, манай найз утсаа авдаггүй. Яг гэвэл бид хоёр гэнэт шийдээд тэгээд тэндээ жоохон юм яриад ингээд яг ингээд сэтгэлийн буглаатай юмаа ингээд нэгэндээ гаргаад ингээ хамт гоё уйлаад бүх юмаа гаргаад тэгээ маргааш ингээд аймар эрч хүчтэй хичээлдээ явъя гэж шийдсэн байгаа. Гэрийнхнийгаа ч аймар санаад тэгээ бид хоёр тэгээ яаж яхад би ингээд Монголоос ирээд ингээд шууд ханиад хүртсэн за. Йоо энэ гэхдээ гадаа бүр аймар гоё дулаахан байна. Би ингээд хүйтэн байх гэж бодоод ингээд дотуур өмд байхгүй за юу. Ингээд гэрийнхээ өмдөн дээр оймс ягаад манай гэрийн өмд жоохон зузаан. Тэгээд энэ том өмдөө өмссөн чинь ер нь гадаа бодсноос илүү дулаахан байна. За бид хоёр ингээд одоо уулзсан байна. Найз нь бол энэ бичлэг өмнөх бичлэгэнд ерөнхийдөө ярьсан. Ер нь бид хоёр ингээд нуур орж одоо жоохон хэцүү байгаа юмнуудаа нэгэндээ нээгээд уйлж муйл ингээд. Тэгээ би бүр салфетик энэ тэр бэлдээд явж гин за юу. Би бүр будаг арилгагчтайгаа. Гэтэ нээрээ тэр юм уу? Who is there? Тэр биш байх. Ой, тэр чинь угаасаа ганц юм гүүрлэх юм шүү дээ. Тэгээ бид хоёр нөгөө газар map харсан чинь map болон бодит байдал хоёр зөрөөд байна. Ингээд одоо ингээд өө тэр автобусын буудлын шүү дээ. Харин тийм байна. Тэр талын автобусын буудал суух хэрэгтэй за юу. Одоо энд гарч байна. Тэгэхээр тэрнгээр хоёулаа гараад. Аа яг. Тэгээд уг нь халуун юм авч очмоор очвол аягүй бол ихэнх газрууд нь хаачихсан байх байхаа. Ер нь 10 гээд юмнууд нь бараг офф болчт юм билээ. Close. За одоо тэгээ бид хоёр сэтгэлээ сэргээхээр явж байна. Харин тийм. Нүд минь өнөөдөр их ачаалхан дээ. Зүгээрээ өдөр болгон чимээгүйхэн ачаалж байснаас нэг бөөн ачаалаад гаргachвал амар байна. Гэтэ би энэ хэсэг рүү явж байгаагүй. Чи ч гэсэн явж байгаагүй те. Аа, метрогоор л явж байсан. Тэгэхээр юм харагдахгүй шүү дээ харин тийм. Аа, тэр гүүрийг хардаа тэр биш ээ найзаа. Биш ээ. Тийм. Вау. Одоо map харъя да. За. Одоо яг автобусанд жоохон дүү. Аа, чухал. За. Энэ машин дотор хүмүүс хараад юм байл. 아, 지금은 와. 그런데 가고 있어요. 잠깐만요. Гэтэ би нэг энэ хэсгээр яваагүй нэ гэж угаасаа би яваагүй. 지금 와. 아니에요. 배고파. 배고파. 네. Ингэж байгаа утсаа унагааж яг уйлсан да. Аа, нуур. Ваа, энэ ямар гоё харагдсан юм бэ. Ох. Ваа. Тэгээ бараг нэг уйлах шаардлагагүй ийм гоё юм харахаар сэтгэл сэргэдэг шүү. Ваа. Ямар гоё дэлгэрэн байгаа энэ харлаа. Юу вэ? Энэ үзэмж бол гоё юм байна өө. Ой хөө энэ нийл ягаан өнгө нь яагаад хасахгүй байна? Нийл ягаан өнгө нь гоё харагдаж байсан. Тэгвэл хоёулаа сайхан газар үзээл явъя л да. Болохгүй бол. Яг өөрөө ч та ингэ гарсан юм шиг санагдлаа чиний зүрхийг харсан. Одоо ямар 예뻐. За. Нэгэн аяллын гоё. А, хөөе, байж нэг юу санаанд орсон. Одоо чи ингээ камера тавлан заяа. Тэгээ чи ингэхэд би 0.5 дээр нь болгоод энэ ингээ бүхэлдээ харагдана. Хоёлаа тэнд очоод тийм би видео. За, энийг ганц туршилт болгочих. Байж. Чи одоо камера дарна заяа. Тэгээ хоошоо ухарч байгаад ингээд. Аа, за, окей. Аа. За, тэгээд ингээд бараг үүргэвчтэй аялал болж гинүү яаж нэг хоёр. Тийм гоё халуун болчвол гоё. За, тэр яг уу. Одоо би чи ингээд одоо 20 настай. Ер нь бол яг энэ жилийн 25 оны 11 сарын 30-нд албан ёсоор 20 нас хүрнэ. Тэгээд яг миний амьдрал ингээд аймар гоё эхэлж байна. Тэгээд Солонгос ирэх хүртлээ маш олон зүйл туулсан. Солонгост ирээд одоо хүртэл ингээд аягүй олон зүйл туулж байна. Цаашдаа ч гэсэн надаа илүү олон зүйл тохиолдоно. Тэгээд ер нь сэтгэл зүйн энд ирээд жоохон хүчирхэг болж байгаа юм шиг санагдсан. Одоо тэгээд сургуульдаа орно. Хүссэн сургуульдаа ороод хүссэн мэргэжлээрээ тэгээд цаашдаа миний ингээд очиж үзэх газар бол маш их байгаа. Намайг миний ирээдүй хүлээж байгаа. Тэгээд найзуудтайгаа хамт ингээд олон орноор аялна. Тэгээ боломжгүй мэт санагдаж магадгүй ч гэсэн зүгээрээ би болгоно. Энэ угаасаа минийх, this is my life, only mine. Тиймээс зөвхөн миний ирээдүй учраас би өөрийнхөө ирээдүйг өөрөө төлөвлөж, өөрөө ирээдүйнхээ төлөө би өөрөө явах болно. Тэгээд хэцүү зүйл туулсан ч гэсэн цаашдаа их уйлах байх. Гэхдээ зүгээрээ бид бол хүчтэй. Яг үнэндээ Энэ ингээд манай найзын lock screen дээр нь миний зураг бай. Сая түүхийг харлаа. Хөөрхөн байгаа. 2 сая ингээд Мега Макс ороод ингээд уух юм авсан байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө нэг тийм Мега кофе. Юу Мега Макс. Мега кофе ороод тэгсэн чинь юу н худалдагч нь ингээ бид хоёрыг Япон хүн юм уу гэж тэгсэн заяа. Тэгээ бид хоёр хамгийн аймар нэ. Тэгсэн чинь арай гэнэт ухаан харсан юм шиг өө бүр алаад аясан. Харин тийм. Чинь сайн нэг сэндвич авчихсан. Эндээ анаа залах. Одоо нөгөө газар руугаа одоо жинхэнэ зорж байгаа газар руугаа явж байна. Тэгээ бид хоёр ингээ явж байсан байхгүй юу? Тэгээд манай map заяа бид хоёрыг тэр аль энийг томруулсан. Өө яраа. Энэ тэр цэнхэр уул руу гар гэж юм заяа. Ээ map заяа. Тэгээ бид хоёр за арай өөр зам хайж явъя гэж бодоод тэгээ сая бүр аймар эвгүй замаар орсон. Нэг эмээ ингээд яг ингээд суугаал хийсэн заяа. Цагаан. Тэгээ тийм цагаан юм өмсөн. Тэгээ бид тэр арай жоохон хүн ихтэй замаар нь явъя гэж бодоод ингээд тийм ер нь уг нь бид хоёр автобусдах ёстой байсан. Хөөе тий тийш тий. Байж энэ замаар нь явъя. Тэгээд Чи байгаад үхлээ шээс олсон. Худлаа энэ манай сая шингээ баах мууц. Тэгээл энэ угаас ингэдэг. Манай Яг гоё юм яаж чинь. За тэр яг гоё шээлээ. Шээс хий. Яах. Стил явсаар. Бид хоёр сая нөгөө газар руугаа явж байгаад ингээд зам бүр аймар эвгүй зам болчихсон заа. Баахан байрнууд байна. Тэгээ тас харанхуй. Тэгээ бид хоёр айгаад энэ чинь бас харанхуй шөнө хүнгүй газар хоёр охин ингээ явж гин гэдэг чинь бид хоёр айгаад тэгээд такси сая дуудаад угаасаа яваад ивэл цаашаа бүр нэлээд алхах зам билээ. Бид хоёр өмнө ингээд юм яриад алхчихъя гэж бодсон чинь ер нь худлаа маань тэгээд одоо таксидаад явж гин одоо буцаа харъя даа. Гэтэ хүрсэн зорьсон газар өрөөгөө ч гэсэн дажгүй байлаа. За ингээд хүслэнгээнд ирээд ингээд хоол хийж идэж байна. Монголоос авчирсан мах гэсэн заяа. Намайг битгий харуулаарай. Тэгээд Монголоос манай найзын аав нь яагаад ч юм маргалж байгаад ирсэн энэ махаар. Вау. Бүр аймар гоё. Болох байхаа. Болох байхаа гэж болно угаасаа бид хоёр хийсэн юм чинь. Тэгээд давхар нэг аймар жоохон өндөгний салат хийсэн. За, ингээд хүссэн хүлээсэн хоол маань болсон. Бүр би ч хоёр сайн амслаа бүр. Бүр тасарсан бүр. Йоо яа, зүгээр 10-аас 100 байлаа. Тэгээ бид хоёрын хоол бэлэн болсон. Яа, амсаал бүр өстой гоё илээ. Вау. Аа, ажил болно. Хэрвээ энэ үгнүүдийг мэднэ гэж бодож байвал заавалчгүй нэг аймар лист цээжлэх тухайн шаардлагагүй. Ангийн хүүхэд байхгүй байгаа учраас ганцаараа дуу сонсож байна. Та нар өөртөө цагтаа ирэх хэрэгтэй. Ангийнхаа BTS бид 8 та хэдийг хүлээж байна. Хөөрхөн байгаа штэ. 다 외울 정도예요. 대사를 다 외울 정도예요. 자, 4번. 발표하려면 3일 Хамгийн сайхан сэтгэл. Тэгэхээр гэж танилцах гээд байгаа. За, би тэгээ танаас дахиад нэг юм асуух байх тий. Айхаараа хүмүүс ээжээ гэж хашгирдаг. Энийг сургуульд заадаггүй гэж. А ээжээ гэж хашгирах эцэг эхийнхээ ачааг сонсоод баярлаад баярлсандаа уйлж байгаа нь тэр. Юу их юм бэ? Энэ миний За, одоо ингээд нүдэн аньж байгаа нэг нэгээр за. За. Аа, за. За, Түвшин тийш. Нэг асуулт. Бүгд нүдээ аньсан уу? За. Найч. Анаач. За. За юу? Хамгийн залхуу нь хэн бэ? Залхуу. За. Тэгвэл хамгийн үнэн чинь. За. Тэгвэл хамгийн шалиг нь. Шалиг аа. Аха. I could feel like a venom, bittersweet little bitter. Looking like this even bigger because I can't run to anymore, yeah, 'cause I'm so dead. Big flash, big up with a big flash. 대충 대충 fast. 뛰어난 못해. 너희 뒤에 너 did that. They don't know been bad. Don't stop believing that. 머리에도 can't touch that. I'm that attitude. 창작, 성적 우수, 담딘 오랑특수 이하 내용 같습니다. 축하합니다. 네. 한탄 학생. Love you. 투혼의 대한민국 Мань өөр өөрийгөө алах гэдэг биш. Барьдаг бол харах магадгүй. Би. Өөрөө. Наад чи өмнөх урагшаа гар. Доор автаа нэг жоохон секунд секундтэй байх уу? Оно оно оно. За одоо энэ бид хоёрыг барих уу? Одоо та барилчтай барилтаа энэ. Бариад байгаа мó? За тийшээ. Одоо тийшээ. Би цаашаа. Ой. За явчих чи өөрөө. Миний өмдөл гоё их болоод. За ёстой аймар допамин ялгаруулсан. Ой та одоо суу би үлээ. Дараа нь арай гуйлга. За. Өөрөө ихээс гэсэн. Яана 이거 너무했다. Хэ, бэрэрэ та хоёр. Яана. Харин бүр яг явыг манай сонссон би бол тэн дээр Тийм үү? Ингээд 나도 안 맞았어. 흰 내. 안녕 안녕하세요. 안녕하세요. Малай аж чинь харанхуй дотор харагдахгүй байна. 안녕하세요. Hi guys. Hi Vlogberries. Өнөөдөр бороо орж байна. Тийм. Тэгээд сайхан хоол хийж идэнэ. Би яар ногоотой шүд мантан бууд биш юу лээ. Мантуутай ногоо шүд. Мантуутай ногоотой шүд. Хийж гэж байна. Тэгээд тусдаа гарсан найзынх руугаа явах гэж байна. Бид гурав гурвуулаа дотуур байрных.